Нэслэлийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар үзүүлж байна. Гэр бүлийн боловсрал олгох 10 цуврал захин хичээл. Та бүгдийнхээ амрыг ирж мэндчилье. Ахмад насны гэр бүлүүдийн харилцаа ба онцлог онлайн цуврал сургалтын ээлжит дугаар эхэлж байна. За энэ удаагийн бидний нэвтрүүлгийн гол сэдэв бол Ахмад настан ба асран хамгаалагчийн харилцаа онцлогийн асуудал юм аа. Тэгэхээр энэ Ахмад насны гэр бүлийн нэг гол онцлог бол энд ерөөсөө Ахмад гэр бүлийн дээр хамт амьдарч байгаа хүмүүс хоорондын харилцан үйлчлэл солилцооны асуудал болдог онцлогтой. Яагаад вэ гэхээр Ахмад наснууд өндөр наснуудаас нь аль хэдийн одоо тий ажил хөдөлмөрөө хүлээлгээд өгцсөн гагцуу гэр бүлийн амьдралд одоо орцсон ийм л онцлогтой байга. Тий. Тэгэхээр өнөөдөр бол энэ Ахмад настан ба асран хамгаалагч юм тий. Асран хамгаалагч гэдэг би юу гэхээр цуг амьдарч байгаа үр хүүхдүүдийн асуудлыг, хөргөн бэрүүдийн асуудал, ач зээнэрийн асуудлыг одоо хэлж байгаа юм л тийм хоёр талын харилцаа. За энэ асуудлыг бол ер нь нийтийн хэмжээнд бол шийд тухайлбал одоо нэг цүнц байгууллагын хэмжээд том олон улсын байгууллагуудын хэмжээнд бол айхтар анхаарч байгаа. За нэг цүнц байгууллагуудын мэдээг хэрэгч 2025 он гэхэд дэлхийн нийт хүн ам одоо 3 дахин өснө гэж ярьж байна. За манай Монгол улсын хувьд өчигдрийн статистикийн мэдээлэлээр бол одоо 2031 он гэхэд бол Монголын хүн ам 4 саяд одоо ойртож очино гэсэн мэдээлэл гарч байна лээ. Тэгэхээр энэ нь дотор бол Ахмад насны эзлэх хувь тий тодорхой байр суурийг эзэлж байгаа. За дэлхийн дахины хувьд бол ер нь ойрын жилүүдэд бол Ахмад насны тоо ер нь 6 дахин өснө. Тэгээд үүн дотроос бол өндөр настан буюу бидний томьёолдогор 80-аас дээш насны хам бол ер нь нэлээн тоогоор одоо бараг 10 дахин гэсэн ийм тооцоолтой гарч ирж байгаа. За дэлхийн нийтийн хувьд манай орны хувьд ч гэсэн эрт үеэс тухайл 1980-ад оны ихэнх үеэс бол нийтээр одоо анхаарч бодлоготой хандах үйл ажиллагаа явуулж байгаа. За тэгвэл энэ Ахмад настуудын хувьд ямар онцлог байна гэвэл 2-3 зүйлийг онцолж одоо хэлэх нь зүйтэй гэж бодож байна. За Ахмад настанд 2 тал байна. За эрэгтэй, эмэгтэй 2 тал байна. За Ахмад насны хувьд бол эмэгтэйчүүд эрэгтэйчүүдтэйгээ харьцуулбал ер нь харьцангуй Ахмад тэгээ өндөр насэлж байгаа нөхцөлд бол харьцангуй өөрийгөө хамгаалах чадвар сул буурч ирдэг юм онцлогтой байна. За хоёр дахь нэг онцлог нь бол манай өнөөгийн нөхцөд за дэлхийн дахины улс орнч бас ийм л байна. Эмэгтэйчүүдийн дундч насталт бол эрэгтэйчүүдээс илүү байгаад байгаа. За манай ч гэсэн одоо тодорхой хоорондын тий зайтай байгаа. Эмэгтэйчүүд нь илүү насэлж байгаа. Тий. За өөр гурав дахь нэг онцлог бол хүн нас ахих тутам бие махбод сэтгэл санааны хувьд бол өд доройтож одоо ялангуяа өндөр насэлж байгаа улсын хувьд бол бусдад илүү их төсөглөх болдог ийм онцлогтой. Гэх зэрэг ийм гол онцлогууд одоо гарч байна. Тий. За Ахмад настуудын яг өөрийнх нь хувьд ямар онцлог одоо гарч байна вэ гэхтэн зэрэг. За манай Ахмад настан хөксүүлийн хувьд бол нэг ялангуяа хүргэн хүүхдүүд ач зээ бэрүүд анхаарах зүйл бол нэг зөрүүд гүжүүд болдог нэг юм онцлогтой. Өөрийнхөө тэггүй яасан тэгсэн тэр санаанаасаа буцдаггүй. Тэгээд тэрийг биелүүлэх асуудал нэг өөр хүүхдүүдийн хувьд бол хүнд асуудал бол тавьдаг юм уу тий ийм нэг онцлог баг. За хоёр дахь нь бол ер нь бид өндөр насны хувьд ярьж байна. Юу н хэрэг сэтэрсэн шаардлага тавих явдал бас байдаг. Тэгээ энэ нь бас тэг нэг онцлог зүйл. За өөр нэг асуудал бол энэ гэр бүлийнхэнтэйг харьцангуй таарч тохирохгүй байдал одоо гаргадаг. Энэ бас шалтгаантай. За Ахмадууд аажмаар өөрийнхөө төлөө анхаарал халамж тавьсаар ер нь бүхэлдээ бол ганц ардмал амьдрал шилждэгтэй. Одоо жишээ нь манай ахмадууд гэхэд Улаанбаатар хотын маягийн төв суурин орон сууцтай газрууд бол одоо үр хүүхэд нь хамт байна гэж үзвэл за дугаар давхарт өндөр давхарт одоо ингээд ордог. Орсон хойноо за нэг өрөөнд за эмээг өөрөө
хөцөл өөрөө гэдэг. Тэгээд тэр өрөөнд л хэл хязгаар тогтдог. Тэр өрөөнд л одоо амьдралаа одоо дуусгахал нэг ийм асуудал гарч ирж байгаа. За нөгөө нэг асуудал бол яг уу ингээд ахмадууд гэр хороололт тий гэр хашаанд гэр бариад тэгээд бас тусна гэр бариад одоо байлгадаг ийм асуудлууд гарч ирж байгаа. Энэ ухтаа бол сэтгэл зүй харилцааны хувьд ер нь ганцаард бол байдлыг л одоо үүсгэж байгаа гэсэн л асуудал да. За өвчин эмгэх нэрвэгдэх явдал бас байна. Энэ насны онцлогтой. За энийг бол тэгээ манай үр хүүхдүүдийн талаас нь өөр анхаарах ёстой асуудлаа гэж ингэж одоо үзэх ёстой болов гэж ингэж боддог. За асран хамгаалагч буюу үр хүүхэд тэгээ бэр тэгээ тэдний талд ямар асуудыг одоо анхаарах вэ гэдэг асуудал гарч. Тэр эдний зүгээс ахмадуудаага тэр эмээ өвөөнөртэйгээ харьцаанд бол одоо бодлогогоос мэдхгүйгээс анхаарамжгүйгээс за мөн хаалтанд хэлвэл бодлоготойгоор сөрөг хандлагыг бол гаргаж байна гэж үзэж болно. Энэ судалгаан дээр одоо ажиглагдчих зүйл байнамаа. Тий. За хамгийн нэг эхний одоо анхаарах асуудал бол энэ хэл яриа болон сэтгэл зүйн талаас нь хайтар анхаарахгүйгээс сөрөг хандлаг гаргаж ирж байгаа. Тий. За хэл яриан дээр их чинь жишээ нь одоо яг үүтэ настай болохоор чинь хэцүү шүү дээ. Одоо ингээл идэж уухаас өксүүлэл хамт суугаад идэж уух тэгэл алхаж гэгшгэх тэгээд тий. Тэгээ хэл ярианы харилцааны асуудал их төвөгтэй болж ирнэ. Тэгээ сонсгол муудна, хараа муудна гэд олон хүнд бэрхшээл асуудлууд гарч ирдэг. За энэ дээр ялангуяа манай хүүхдүүд бэрүүдийн талаас би нэг зүйлийг хэлэх гээд байна. Их зөв сайхан урам зориг өгсөн тэгээ өөдрөг үг хэл ганц ч үг хэлсэн өөдрөг үг хэллэгийг л ахмадууд өндөр наснуудад бол хэлж байж үзээрэй гэдгийг зөвөр би өөрийн хувьд бол хүсэж байгаа. Тий. Нэг л эвгүй үг хэлвэл тэгээд ахмадад бол ер нь өнгөртлөө сэтгэлд нь одоо зүрх сэтгэлд нь шар ус хоруулна. Хэлэхгүй гомдол явдаг ийм л асуудал гарч байна. Ингээд сэтгэл зүйн тайван бус байдал үүсгэн энэ бие махбодтой тий нөгөө дархлаажуултанд бол сөргөөр нөлөөлдөг нэг юм асуудал байна. Тийм учраас та бүгд энэ залуучууд маань тий хэл яриагаа бодолтой хэлж байгаараа бодохгүй бүтэхгүй эвгүй үг хэл явдлыг бол энэ оюун санаандаа бол бүр хориглох тэмдэг тавьчихсан хэлж болохгүй энэ өндөр наснд гэдгийг бодоорой. За тэгээд ахмад настуудыг нэг жаахан төвгсэй тэр шаах за хаалтанд хэлвэл нэг ад үзэх маягийн тийм хандлага цуг байгаа нөхцөлд одоо гаргаж байна аа. Тий. Энийг аль болохоор одоо гарахгүй төлөө анхаарч үзээрэй. Бид манай үр хүүхдүүд тий бидний гараар дамжиж бидний одоо хүчээр л тий сайн сайхан явж байгаа шүү дээ. Тэгэдэг энэ талаа манай ахмад одоо манай хүүхдүүд залуучууд асран хамгаалагч гэж ярьж байгаа тий сэтгэл зүй хэл ярианы талаас айхтар анхаарч байх нь зүйтэй юм уу гэж. За өөр нэг асуудал бол энэ үүл хойшоох бас нэг юм байдал. Өөрөөр хэл ахмадууд одоо үр хүүхдүүд залуустаа үүл хойшоогдох тийм хандлагыг бас үзүүлж байна уу даа гэж энийг бодох хэрэгтэй. За өөр нэг асуудал бол эдийн засгийн дэм авдаг. За тэгээд цааш нь давхар хаалтанд хэлвэл ер нь эдийн засгийн жаахан мөлжлөг явагддаг ийм хандлага байна. Тэр ахмадууд тэтгэврээ авч байгаа хөөрхий тий төр засгаас тий тэр тодорхой хэмжээний тэтгэвэр тэтгэмж бас авч байгаа тий. За ийм нэг асуудал байна. За өөр нэг асуудал бол бас гадуурхах хандлага бас байна уу гэж ингэж гарч байгаа. Бити гадуурхаарай. Ер нь бие хэл сэтгэл гурвын хүрээнд энэ харилцаа явагдж байгаа учраас энэ гадуурхалт энэ гурвын хүрээнд л одоо илэрдэг шүү дээ. За өөр анхаарал өөр зүйл бол анхаарал тавих явдал одоо багдахгүй шүү. Тий. Анхаарал тавихгүй байж болохгүй. Хол ойр хаанч явсан нэг утсаар ярьчдаг, мэндийн мэдчдэг, тийм ээ. Хэдэн тусалцсан ахмадуудаас ахын зэрэгцээгээр тэдэнд сэтгэлийн дэмэл өгч явах хэрэгтэй. Тий. Харамгүй өгч явах ийм л учиртай. Сэтгэл санааны одоо тайван байдлыг хангахад л айхтар тий бодолцох хэрэгтэй. Асран хамгаалагчийн буюу энэ үр хүүхдүүдийн одоо харилцаанд гарч байгаа сөрөг хандлага байна. Тий. За энэ дээр эргээд одоо хэлэхэд бол хэл яриагаар дарамтлах тий. За тэгээд эм одоо бид нар чи эм үүнстэй одоо
одоо хууц өвчин одоо өвчин тэ одоо үүсэт тэгээ жишээ нь эмнэлгээс өгсөн имийг тогтсон цагцсан уулахгүй байх жишээтэй анхаарал тавьж ууж чадахгүй байж болно шүү дээ тийм учраас хүүхдүүд нь л уулах чадна тэгээ уулахгүй байна гэдэг чинь сөрөг хандлага л үүсэж байгаа байхгүй эрүүл мэндэд нь бас анхаарахгүй байна л гэсэн хандлага гарч ирж байгаа анхаарал тавихгүй байна л гэсэн хандлага гарч ирж байгаа за өөр нэг асуудал бол энэ тэ манай өндөр насны тэ бэрүүд тэгээ зөрчилдөөнтэй байх асуудал байна тэ за энийг анхаарна үү за хадам их бэрүүдийн хоорондын харилцааны асуудал байна тэ сайхан хадмууд байна за түүний зэрэгтэйгэр бас дурдахгүй байж болохгүй бас хад тэ хадмууд байна ялангуяа хадам эхийн талаас за хадам эцгийн талаас бол аавын талаас бол бас хайхрамж юу хандах асуудал гарч ирж байна тэг. За энэ тий өөрөөр хэлбэл бэрээ авчирчаад бэрээ өөрийнхөө гэрт байлгаад тий одоо нэг сайн нэр дуулгадгүй тийм бас хадмууд байна шүү. Тэг би гэр бүл зөвлөгөө өгтөв ажиллавал үтсэлдэй. Тий зөндөө одоо энэ талын асуудал одоо гарч ирж байгаа. Тэг нэг 40 гаруй насны одоо эхнэрдээ айлд очиод амьдарч байгаа эхнэр тий наддаар хэлсэн. Тэгээд юу гэж хэлж байна вөхөр би нөхрөөсөө салах уу? Нөхөртөө уг нь бол амьдрмаар байна. Яах вэ? Багшаа. Асуудал тавьж байна. Би энэ хоёрын нэгийг одоо хэлэх ёстой болж байна. Тэгээд би тэр бэрд юу гэж хэлсэн бэ гэхээр за хүмүүс чи надтай ихэж уулзах уу? Тэгээд ер нь голцоо уулздаггүй. Тэгээд алга болдог. Хэрэг зөвлөгөө хэрэг болсон юм болоогүй мэдхгүй. За уулзах уу? Уулзна багшаа. За тэгвэл зөв ганцхан юмыг л хичээж мэдээд ирээ гэсэн. Юу вэ гэвэл за чи хадам ихээс айлын хэд тох охин болсны чи нэг айтаахан асуудал үүсгэлгүйгээр мэдээд ирээчээ. За. Өөдөө би ирэхгүй л гэж бодсон доо. Тэгсэн чинь ирлээ. За миний хүү юу гэж байна вэ? Манай хадам ээж айлын дунд охин бол төрсөн гэж. За тэр бэр юу гэж ирсэн гэхдээ яагаад салах уу салахгүй гэж ярьсан гэхээр тэр бэр бол хадам ээжээсээ тий ерөөсө сайн үг дуу сайн нэр одоо дуулд үг хинэ дандаа л зэмлэл муу нэртэй тэгээ залхацсан ядаргаатай гэж за ий тэгээ хадам ээж бол айлын дунд болсоо дунд айлын дунд хүний нэг онцлог бол тийм байдаг юм а тийм учраас миний хүү тий хэрэгтэй үг нь аваад тэгээ хадам ээж чи ярьж л бай битгий тэрнтэй зөрчил дээр битгий цугалдаар ауурлаараа ядаргаатай гэж битээ бодоорой гэж ингэж зөвлөсөн байна. За нэг бас нэг жишээ байна. Айлд очичээ. Тэгээ одоо хүү тусгаарлжээ, айлгэр болжээ. Хүү төржээ. За хүүгийн эцэг буюу одоо тэр эхнэрийн нөхөр нь геологч юм учраас хөдөө ажилд явжээ. Тэгээ явхдаа ээж дээр хүү нөхөр нь ээж дээр эхнэр хүүхдээ орхиод явсан. Тэгээд нэг жижиг өрөөнд тэр хоёулаг одоо байлгасан. Тэгээд нэг өдөр бэр гал тогоонд явж байсан. Тэгсэн хадам ээж нь өөрийн өрөөнд уцаар ярьж байна. Тэгээд сонсохноо. За, миний хүү дахиж юм ярихгүй шүү. Тэгвэл гарвал эмээн өөр байдлаар ярина шүү. Гэж ярьж байна гин. Тэгэхээр нөгөө бэр чинь одоо фалх гэж ярьчихсан мэт дээ. Юу болчих одоо би утсанд тэгсэн тэр утсанд нь бас юм байна оно тэр хоёрыг одоо үерхэд ханьлах гээд явж байхад өөр залуучууд тэр эмэгтэй буюу эхнэр болох хүнд бас санаархаж бас утас сүрэмсээр ярьдаг мессеж цахаа бичдэг байсан байна л да бичдэг байсан гинэ за тэр юм нь үзээд одоо хатам ээж намайг одоо яан та тэгэд одоо айсгээд өрөө рүү ойрцсон. Оо миний охин найсэр гэхээр хадам ээж нь ерөөсөө юу ч болоогүй юм шиг дуугарч байна гэн. За тэгэл болгоомжлоо. За миний хүү ийм амьдрал байдаг юм аа. Тий. Тэгэд ээж нь утсын солиод өхөө. Дугаарыг солиод өхөө гэж хэлсэн гэж. Тэгэд тэр охин энэ тухайга одоо олон нийтэд битсэн байлээ. Ер нь сайхан хадан болоод бэрд бол үргэлж сайн сайхныг одоо сэтгэлийг төрүүлж байдаг. Тэгээд тэр бэр би хадам ээжтэйгээ охин
ээж охин хоёр шиг болсон харилцаатай гэж бичсэн байна. Ийм жишээнүүд олон байна. Тэгээ энэ болох уу болохгүй хоёр талыг одоо юм ярьж байна шүү дээ. За тэгээ өөр нэг асуудал бол манай ахмадууд бас бодох хэрэгтэй. Ингээд одоо чинь одоо энэ залуучууд чинь ачинар жичнэр энэ төр чинь төдийлөн асуухгүй шүү дээ. Гэнтэх нэг өөдөр миний найз гээд нэг охин нэг хүү дагуулад ирдэг. За тэгээ суудаг юм байж, за хормын хийлэгдэг юм байж, болох юм байдгүй гээд тэгээд суусан хойно үр хөөхтэй болдог. Өнөөхөө судлаагүй мдээгүй. Тэгээ хүүгд арах болохоор оо би амьдрахгүй. Гэт хүн яваад өгдөг жишээд. Гэрч жишээд. Эсвэл хадам энэ хүүхэд гарахгүй. Тэг удам тасрах нэ. Гэт янз янзын асуудал бол одоо ингэж гарч байдгийн байна амьдрал дээр. Тэгэт энэ мэтэс манай ахмадууд энэ хадам бэр хадам аавын хувьд ч гэсэн бас нэг тодорхой байр суурь эзэл тэ. Ерөнхий хандаж болохгүй бас ямар юм болоод байна болохгүй тал юу байна гэдэг айхтар анхаарах хэрэгтэй. За ахмад наснууд үр хүүхдээс асран хамгаал асран халамжлагч нараас юу хүсэж байна гэвэл дараах зүйлийг л хүсэж байна. Нэгдүгээрт бол анхаарал хийгээд халамжийг одоо хослуулж хүсэж байна. Халамжийг. Тэгэхээр халамжигд тээ халамжийг тээ. Хоёр дугаарт бол их дотн харилцааг үүсэж байна. Хүүн охин тээ ач чичн бэрн ингэж амьдрч явж байна. Ийм одоо асуудал тулгарч байна. Ингээд давж байна. Эмээ тэ өвөө ийм үү тийм үү ингэж одоо харилцаатай нээлттэй байх хэрэгтэй. Юу нь мэддэхгүй бас явж болохгүй. Тэгэхээр тэр ахмадуу өндөр насуд бид нар чинь юу болоод явна? Харилцааны хөндөр сулсан шүү дээ. Сонигддаг байхгүй юу? Тэ энийг бас нэг тэр ажлынхаа юм биш бас нэг амьдралын юм санал хуваалцаж сэтгэл юу санааг нь сонсч байл да. За 3 дугаарт сэтгэл санааг нь ойлгох хэрэгтэй. Тий. Манай энэ эмээ чинь, манай энэ өвөө чинь айлын төддөх, өддөх одоо хүү охин байна. Ийм зан аран шиг онцлогтой төрөлх юм. Тэгэхээр ийм зан аран шигтэй хүнтэй би яаж харилцах вүлээ? Би айлын хэддэх хүн бүлээ гэж энийг бодолцож сэтгэл санааг ойлгох хэрэгтэй. За өөр нэг асуудал бол энэ одоо ахмадууд бид нар чинь бол ялангуяа хүүхдээсээ төдөөгөө ач зээнраараа бол хайрлуулах дуртай. Сайхан одоо үг сонсох дуртай. Тий. За өөр нэг асуудал бол энэ үр хүүхдүүдээ хоорондоо эвтэй байлгах юмсан гэдэг асуудлыг их хүсдэг. Эвдрэлцэхгүй байх байгаасай гэж хүсдэг. Тий. За өөр нэг асуудал бол өөртөө их хүндлүүлэх хичээдэг. Тэг хүндлүүлэх үгээр хүндлэн үйл хөдлөөр хүндлэн шүү дээ. За өөр нэг чухал асуудал бол манай ахмадууд энэ залуучуудаасаа юу хүсэж байна гэвэл энэ хүн чанартай л болж одоо өсөж байжаасаа бойжуулах асуу гэж ингэж одоо хүсдэг. Хүн чанартай байх хэрэгтэй гэж. Тий. За өөр нэг асуудал бол сэтгэл санааг ойлгож дэмжих байгууллагатай болох юмсан гэж сүүлийн үед одоо их илэрхийлж байна. За яг хөө сүүлийн үед бол энэ ахмадын төв дугаар хорооны тэ одоо аймаг дүүргүүдийн төвд хоёр давхар байсан барьсан. Тэ зарим газар ховд усгээд овоо байсан барилгуудтай. Тэ дэмжих байгууллагууд хаанаас өсч байна үгүй ялангуяа за төрийн байгууллагаас гадна энэ төрийн бус байгууллагаас одоо дэмждэг байгаасаа гэж одоо их өсч байна да. Тийм учраас энэ хөл дээрээ босоод гайгүй сайн явж байгаа энэ кампан пүүсүүд өдөрж байгаа сайхан залуучууд энэ ахмадуудынхаа сэтгэл санааг дэмжих үүднээс бас зориуд зохион байгуулалтаа үйл ажиллагааг одоо явуулж байхын зүйтэй болов гэж ингэж бодож байна. Би нэг мэдээлэл авсан 3 жилийн өмнө Японд одоо ахмадуудыг яаж анхаардаг бол манай ахмадууд мэднэ. Ер нь хайхрахгүй болчих. Ажил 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 ажил. Тэгээд нэг чухал үеэр цагаан сар ч юм үеэр нэг бараагаа харуулдаг. Тэгэхээр ахмадууд өөртөө ганцаардал байдалд орчдөг. Тэгээ бүр өндөр насан болов тэгээд бүр ганцаардал орчдөг ийм хэцүү байдалтай үр хүүхдийн мөрөөс болсон ийм байдаг. Тий. За энэ байдлын нэг Япон залуу анхаарад ахмадуудынхаа ганцаардал байдал байгааг хөнгөлөх үүднээс ахмадуудтай ажиллах тийм нэг одоо байгууллагыг бий болгосон баг. Тэр нь сүүлдээ том компани болсон байгаа юм. Тэгээд байгууллага бий болгоод тийм ганцаардаж байгаа ахмадуудын судалгаа гаргаад тэгээд тэднийг ажил дээр тэр байгууллага дээр авчраад юу хүсэж байна? Т
тэрийн сонсоод тэрийн бийлүүс. А тэр ахмадууд нь бол мөнгө төрөхтэй юм гинэ. Одоо мөнгө төрөхтэй ажиллаж байхдаа тоглуулсан юм байна. Бодвол үр хөвгтэй л зориулсан биз. Тэгтээ өөртөө зориул. Тэгээ тэнд яасан хөхтэй нэр за би нэг сайхан залуу гэр бүлтэй нэг 2 цаг бай, нэг хагас өдөр бай. Би нэг хөөрхөн хүүхдтэй нэг өдөр тэ бас нэг харилцаж бай. Ийм харилцсан солилцох үйлчлэх үйлчлэгээ үзүүлсэн байгаа. Тэгээд төлөвөр авдаг юм байна л да. Тэр ахмадууд бол төлөвөрөө төлцдөг. Тэгээд гарын барих, сэтгэлийн үгөө сонсох, тэ хамт харилцан ярилцах, за бас хоол унд идэх хамт тэ ийм үйл ажиллагааг явуулдаг. Тэ ийм байдал үүсцдэг юм байна. Одоо юу гэдэг өндөр наснуудаа анхаарахгүй байсныг харгаагаар ийм байдал үүсдэг юм байна. Тэгэд манайд бол одоо ийм байдал үүсэхгүй гэх газаргүй шүү. Одоо Маян голын асрамжийн төв энэ төр байдлаас харахад бас ингээд анхаарал халамжинд дутагдсан, хань тэ үр хөөхөд байхгүй болсон, харах үзэхгүй гээд одоо тэнд хүсэлтээр очиж асрамжийн газар байж байгаа дуусъя да гэсэн юм гарч ил ирж байгаа. За өөр ахмадууд юу хүсэж байгаа нөхөр амьдралын туршлага өвлүүлэхийг одоо их хүсэж байгаа. Тэ одоо амьдралын талаас нь тэр ажил төрөл мэрэгжлийн тал нь бол өөр асуудал. Ингэдэг юм бол ингэж сайн явдаг, ингэдэг юм бол ингэж сайн явдаг гэдэг юм а хэлхиймсэн гэж одоо хүсдэг юм байна. Тэвчээр та манай залуучууд энийг одоо сонсож тэмдэглэж аваад үдсэн ч хэмгүй л бах. Тэ бичлэгээр ч үлдсэл бол. За өөр нэг асуудал бол удам ухсаага үдүүлэх одоо өвлүүлэх юмсэн гэж одоо их үзэж байна шүү дээ. За энэ бол төрөлттэй нөхөн үрцүүтэй холбоотой асуудал. Тэ яг нь Монголын гэр бүл одоо ойрын одоо 5 6 10 жилд бол ер нь өсөөд нэг 7-800 мянгаар өсөөд нэг 4 сая иргэн болох юм байна л да. Тэгээ энд бол энэ дотор төрөлтийн асуудал, нөхөн үр зүйн асуудал гол байр суурь эзэлж байгаа. За нэг анхаарах асуудал бол энэ залуучуудад ялангуяа энэ 30-аад насны 20-аад насны залуучуудын дунд оройтж гэрлэх асуудал үүсээд байгаа шүү. Тэ. А гэрлэх үү? Гэрлэнэ. Тэ. Яагаад гэрлэхгүй байна уу? Бас шалтгаан хэлнэ тэр. Тэ. Амжиргаатай болно, сууцтай болно, одоо хөлд үзлэх юмтай болно энэ төр гэдээ ярина. Зөв л дөө. Тэгээд энэ хожуу гэрэлт үүснэ гэдэг бол ер нь цаашдаа ер нь энэ нөхөн үрцгийн одоо тэ төрөлтөд нөлөөлөхгүй байх гэх газаргүй шүү. За нөгөө нэг асуудал бол манай эмээнэр одоо мэдж байгаа өндөр настангууд Ахмад настай эмээнэр ч бас мэдж л байгаа. Та нарын үед цэвэршилт гэдэг юм 54 5 6 насанд ирж байсан гэж ярьдаг юм байна лээ. За та нарын хүүхдүүдийн үед бол эмэгтэйчүүдийн охидын биений юм бол нэг 12-оос 15 насанд ирж байсан. Одоо ирж байгаа үлдэгдэл нь ирж байгаа. За гэтэл байдал өөрчлөгдөж байна. Одоо цэвэршилт бол бүр 50 даваа 40 хэд дээр ороод ирсэн байгаа юм л тий. За ингэж тэгэхээр эн чинь ямар байдлыг үүсгэдэг вэ гэдэг манай ахмадууд өөрсдөө мэдж байгаа шүү дээ. Нөгөө одоо үр хүүхдийн тий өв залгамжлах энэ асуудал чууд нөлөөлж байгаа. Ийм асуудлуудыг анхаармаар байна. Ингээд манай хувийн байгууллагууд сайхан дэгжиж яваа тий хөөс компани удирдлагын залуучууд ахмад ялангуяа өндөр насныг тий сэтгэл санаагаар өөдрөг байлгах талаас нь сайхан юм санаачилж тий сайн дурын байгууллагыг үүсгэж ажиллуулахад анхаараарай гэдгийг энэ нэвтрүүлгээрээ ташаамд нь хэлий. За одоо ямар ажил хиймээр байна вэ гэдэг өөрөөр хэл ахмадуудын талаас хүсэлтэнд гарсан одоо тий нөгөө асран хамгаалагчтай халамжлагчийн талаас байгууллагын талаас юу хүсэж байна вэ? Нэгдүгээр оролцоо хамтаа ажиллагааг төвчгэлсэн ажлыг хүсэж байна. Ахмадууд тий. За яг хөө гэрээ тэр босч чадахгүй хөл гармуу энэ төр бол өөр асуудал юм. Тий. За өөр нэг асуудал бол тий энэ гэр орныхан аль болохоор эерэг орчин харилцааг бүрдүүлэхэд их анхаарах асуудлыг хиймээр байна гэж байна. Тэгэхээр гэр бүлийн зөвлөгөө тий гэр бүлийн нийгмийн ажилтны асуудал энэ дээр гэр бүлийн нийгмийн ажилтны сэтгэл зүйн мэрэгшлтэй болох гэд олон асуудлууд гарч ирж байна. За өөр нэг асуудал бол ахмадууд гэдэг нэрийн дотроо 3 4 янзын насжилтын үе шатны онцлог байгаа. За энэ онцлогтөнд анхаарч насан туршийн боловсрал олох хүрээнд ажлыг
одоо тий тодорхой чиглэлтэйгээр тасралтгүй сайн хоорондын холбоонд нь одоо хийх зайлшгүй юм шаардлага гарч байна. За эцэст нь хэлэхэд болоо цаашдаа манай хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, боловсролын яам энэ Ахмад насантай одоо ажиллах нийгмийн мэрэгсэн ажилтнуудыг тусдаа захиалгаар тодорхой хугацаанд бэлтгэж гарах бол нэг л бүөө сэтгэл судлаач, нэг л бүөө нийгмийн ажилтан гэж ингэж гаргаад байгаа. Тий. Энэ чинь бол яг Ахмад насан дээр очивол одоо тий ажиллаж чадахгүй, мухардалд орж байгаа юм байна. Нөгөө талаар бол би энэ нийгмийн ажилтны ангийг суралцахдаа би Ахмад насантай л одоо ажиллах мэрэгшил төгсмөр байна гэдэг ийм хүүхдүүд байгаа шүү. Тийм учраас энэ хүсэлтийг харгалзаж тусгай групп нээж одоо тэр мэрэгшүүлж тэр төвүүдэд ажлууд Ахмад насанд туслалцаа үзүүлэх гэх мэтэй ажлыг бол хийвэл зүйтэй юм уу гэж одоо ингэж анхаарч байна. Тэгэхээр гол асуудал бол ерөөсөө настангуудынхаа сэтгэл санааг ойлгож байнга дэмжих явдал юм аа. Тийм учраас энэ талаар бол тодорхой шинэлэг тий тань мэдэхүй мэдээллийг тогтмол өгч байх одоо асуудал чухал байна шүү гэдгийг одоо зориу тэмдэглэх зүйтэй болов уу гэж ингэж бодож байна. За баярлалаа тав. Гэр бүлийн боловсрал олгох 10 цуврал захин хичээл. Нэслэлийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар үзүүлж байна.